За ямтас тэгэл та. Байгууллагаас уулзсан би үнэхээр юм үнэхээр идж чадахгүй. Би бол нэр хэллээ. Хоцсон чамттай, хожигдсон чамттай. Аа, за спорт. Э хэ хэ гэл. Баригдсан уу гэл. Авч ирэх бах та. За би Renewal багийн Дабу байна. За би Renewal-гийн 9. За Renewal багийн CS:GO багийн Кабал буюу Батын хүн. Renewal багийн PUBG-гийн дасгалжуулагч Баба Яга буюу өсгөө байна. За Renewal багийн Rate байна. За өнөө Renewal багийн News байна. За бид тэр Twitter дээр тоглохоор ирлээ. Тэгээд одоо эхэлцгээе. Би ч багасаа чадвараараа хэдэд орох вэ? Ранкаар нь ч ихсэн болно. За KB-га 1 тавиал, Добог 2 тавиад, 8-ыг 3 тавиад, Rate-ийг 4 тавиад, News-ийг 5 тавьчих та. Бити гомдорой. Яг чадвар гэвэл тэгэл одоо News Timuka Double B Cabal. Дээр нэр харуулсан. Доороос таасаа эхлэв. Нэг рүү. Кабал, Добу, 9 угна би. Миний нууцыг өөр хүнд хэлж байсан уу? Хэлсэн шүү дээ. Ямар нууц хэлж байсан нэг жишээ. Аа, тэрийг бол мэдэхгүй байна. Тэгэл найз хүмүүхэнд бол хэлсэн шүү дээ. Ер нь бол нэг байхгүй хаа. Ер нь нэг тийм юм байхгүй. А тэр ч бас тэгж амар хийж болохгүй шүү гэсэн нууц биш бас. Гэтэ яг хаа ингээд хүнд хэлэх юм бол ер нь бас жоохон муухай. Тэгвэл одоо эдий та. Яана. За гэж. Сард эдгээр цалин авдаг юм нэ. Идэд угс. За. Сайн дэвсэн гэсэн шүү дээ. Timuka. Нэрээгээ зөрчих үү? Аа. Багаас нэг хүнийг хас гэвэл энийг хасах вэ? Яагаад? Тэ. Яа. Timuka сүүлийн үед жоохон хайр дурлага бэлтгэлээ ихгүй байна. Тийм бол тийм болохоор Timuka хаслаа. Рейт шүү дээ, тэ. Рейтинг рейтинг хаслаа. За эдий та. За зэтгэлээ. Өмнө намайг гар хангалга эсвэл секс хийж байхад харж эсвэл сонсож байсан уу? Тэгж байсан бол ямар үйлдэл гаргасан бэ? Яа. What the fuck? Ямар тааш харж исэн. Харчаад тэгэл нэг юм нэг юм бодоогүй тэгэл угаасаа тэгэл ихтэй үний хийдэг юм юм чинь гэж бодож шилж. Тийм аим сүртэй тийм юу яад эдгээр юм бодоогүй. А хэрвээ тэгсэн бол би ямар үйлдэл гаргах байсан бэ юм уу? Тий, ер нь Харж ирсэн л гэсэн. Хар харж байгаагүй. хар Ерөөсөө мэдчихэж байгаа. харуулахгүй шүү дээ. Хэрвээ мэдх юм бол Уцаа гаргаа за. цаа гаргаад э хэ хэ гэл. Баригдсан уу гэл. Авч ирэх бах та. Харж байна уу? Гү. Би ч бас бат нэгтэх л та. За. Хэрвээ бидний хожиж байсан тоглолтын дээр миний буруугаас болж хожигдсон. А хожигдсон бол яах вэ? Зам хожигдсон бол яах вэ гэж юм. Тэгэл нэг тэр нэг асуудалгүй шүү дээ. Зөндөл хожигдчих. Тэгэл хожигдоод тэгэл яах вэ хүн алдсан юм чи угаас тэр нэг надад асуудал биш ээ. Хоцсон чамттай, хожигдсон чамттай. Аа, за спорт. Мэлдэ нээхэн бодохгүй тэгэл. Үнэхээр тэгэл алдаа л гэж. Буруу дээр болсон гэлгүй дээ. Угаасаа та чамайг өөрөө чи сайн гэдэг чи мэдж байгаа болохоор үнэхээр тэгээд буруу ач муу тааж очил тэгээд нэг удаа бол ийм байх штэ л гэдэг нэг юм бодохгүй л. А та татвтаа дээр заах юм бодох л та. Тийм ээ. Йоо, Иркасто добоо юу? Яагаад юм? Ямар эвгүй асуулт вэ? Касто допо ёо. Жохон эмзэг биш үү? Гурван мөрөт орсон. Хариултыг сайн бодороо. Арай их бодоод байна уу хөөе. Нэг Одоо байгаа өнөө юу? Одоо байгаа өнөө арай их бодоод байна. Арай их бодоод байна. Би чамайг сонгочлоо гэхэд яагаад гэж хэлэхүүгээ л бодлоо. За добог сонголоо. Яагаад гэхээр штэ. Яагаад ч юм дээ. Уугаас нэг ялгаагүй л дээ. Гэхдээ Эркаг зүгээр Эркаг зүгээр одоо байхгүй болохоор нь ялаа. Добог сонголоо. Хамтдаа байгаа болохоор наа сонгочлаа. Сайн дач. Миний хувьд добоо юм болов жоох эртнээс яг мэднэ, жоох ойрхон хамт байж үзсэн. Хажуугаас нь арай ойрхон харж ирсэн. Иркаст бол ерөөсөө нэг ойрхон байгааг бодлохоор тийм л юм да. Тэр нь бүгдийг нэгдэх юм уу? Миний дөрөв нэмээ авах уу? Яа, яа байсан. Би юу вэ? Нөлөөс гараагүй амар юм яа. Добоо. Яагаад? Яагаад гэвэл добоо амар хөгжилтэй. Яг багийн асуудал дээр л амар хөгжилтэй. Тэгээд хөгжилтэй шүү дээ. А би бас би яг баг байгааг бол хэлж мэдэхгүй. Яаж яг би хэл бүр амар сэрэн болчлаа. Ямар ч добоо. За. Чамд өөр багаас 500 сая төгрөгийн санал ирвэл багаасаа гарах уу? 500 сая төгрөг юм уу те? 500 сая төгрөг. Тухайн нөхцөл байдлаас шалтгаална. Та манай баг хэр амжилттай байгаа шалтгаалж. Тийм үү үгүй юу л гэж байна. Одоо бол үгүй. 500 сая төгрөг. Явахгүй. Бод 500 сая штэ. За гарааны бизнес эхлүүлнэ. Бас тийм те. Яг үнд бол тийм тэхгүй баха. Гарахгүй баха. Одоо яг байгаа багтай сэтгэл хангамж бол зов байгаа. Багасаа гарах. Шууд явна. Бодохгүй шүү дээ. 500 сая доллар өстэй. Төгрөг шүү дээ. 500 сая төгрөг юм уу? Гэтэл явна. Гэтэ бас давгүй шүү дээ. Давгүй шүү дээ. Надаа өгч юм. Өөрийн ямар секс ур чадвартай бардам байдаг вэ? What? Яа, за жоохон байж байгаа. За би угаасаа идэнэ. Угаасаа идэхгүй. Чи. Хаяа, харваа. Йоо, Яг сайн гэвэл л доо. Яг ерөнхийдөө адилхан тэгэл байрлал ер нь айгүй сайн шалдаг гэж бодож байна. Өөрийгөө хизээ хамгийн суг гэж мэдэрсэн бэ? Яагаад вэ? Таяр явахад нэг best of 5-ын финал дээр байсан юм аа. Эхнийх нь тренд, дараа нь Inferno ч. Эхний тренд дээр нь бол үнэхээр сугардаг. Тэгэл тэр нэг map тоглолоо. Inferno дээр бол даваад болсон. Бас comeback хийвэл хийнэ. Яг монголцод нэг хэсэг мэдээл Dota тоглож явах үед тохооийнхаа Азда нэлээд сайн байсан тэр нэг Нана гэдэг нэг хүн голдоо 2 гейм дараалж юу амар халаалц. Тэгэхэд өөртөө юу яасан суух болсон юм бэ гэж нэг амар итгэл алдсан те. Монголзод ороод суг гэдгийг мэдэрсэн. Би чи анх монголзод 17 билүү? Анд 18 онд орсон юм байна. Тэгээд яг монголзод орчоод яг ингээд аниулах тэр мэдрэмж бол тэгэл муухайсан. Тэгээ өөрийгөө ямар арчаагүй суг юм бэ гэж бодчихээ. Тэр үед л бодож ирсэн юм байна. Хамгийн муу гэж боддог 3 тоглогч. За уушлаарай. Нэг хөө юмт муулаад явах вэ? Дотныхоо хүмүүсээ хэлээ явчих. Дараа нь гомдол уушлаарай. За Кипр гээд байгаа. Арука дами гэж хэлдэг багийнхаа. Энэ зүгээр муу гэж хэлж байгаа гэсэн хор шарыг нүдлгээд улам сайж гэдэг. Хичээлтэй байгаарэ бити гомдоорой. Гэтэ тоглолтын хувьд мууг нь л хэлсэн болохоос IGL-ийн хувьд best шүү. Жог удаад шиж нэг асуулт юм дээр. Харин тийм ээ. 3 чи эсвэл яг нэг баг магийн нэг жоохон хязгаарлалтай гэхгүй. За би зүгээр ингээ хязгаарлаа хэлчихв. Нэг хідэн багаас хамгийн муу гурвыг хэлчихье. За тэгвэл ингээ Checkmate D13 нөгөө XC энэ гураас хамгийн муу гурав. BCO. Тэ BCO. Checkmate-с ер нь биднээс хамгийн муу гэж санагддаг нь Rox юм уу? Арай яг хоо нөгөөдөлөө бол арай сул. D13-аас ч одоо D13 ч бас угаасаа сайхан нэг шинэ хөлт авсан. Zero-тэй одоохондоо бол бас арай сул ах шиг үлээ. BCO. BCO чинь Бид нар тэгэл ерөнхий жоох жигтэй. Гэхдээ яг хаа. Гэхдээ яг хаа. Жигэт суг юм уу? Жигэт сайн. Яг хаа яг дондож согч ш нэх амар сайн ч. Одоо хамгийн муу гэж хэлсэн шүү дээ. Хамгийн муу гэж бодож байгаа нь болтой юм уу? SL. Ахаа. Хож ямар хөхтэй лээ? Аа. За Black Company За. D13 За. Checkmate. Checkmate-с бол Roxy гэлнэ. Яг зүйл Rox сүүлийн хэдэн тоглолт нэг муу тоглолт гаргасан. Z13-ийн хувьд Тамирах муу санагдаад байна. Sorry. Black Company-ийн хувьд бол Энэ ихтэй хайр. Синзу. Би өмнө Синзугны удаа сайн гэлцсэн. Одоо Синзуны удаа муулчихсан. За баярлалаа. Тоглолт сайхан байлаа. За баярлаа. Баярлалаа.